За бүгдөө энэ цагт Эфес намын 1-р бүлгийг харъя. Эфес намын 1. Эфес намын 1-р бүлэг 3-ын 3-аас 14 хүртэл бүгдээрээ уншъя. Эфес намын 1-ийн 3-ын 1-р бүлэг 3-аас 14-ийг уншъя. Бидний эзэн Есүс Христийн эцэг Бурхан магтагдах болтугай. Тэрээр Христоор тэнгэрлэг оршихуй дах аливаа сүнслэг эрүүлөөр биднийг эрүүлсэн түүний өмнө биднийг хайрдоор ариун бөгөө гэмзэмгүй байхын төлөө Бурхан ертөнцийн сураас өрд биднийг Христ дотор сонгосон юм. Тэрээр хүслийнхээ сайн тааллын дагуу биднийг Есүс Христээр дамжуулсан үршлэлд урдаас тогтоожээ. Энэ нь хайрлагдсан нэгнийхээ дор бидэнд ивэл өгсөн түүний нэгүслийн алдрыг багтуулахын тулд болоо түүний нэгүслийн баялгаар бидэнд түүний дотор цусныхын золилт гим нүглийн маань төлөх уучлал бий. Тэр бидэнд бүх мэрэгэн ухаан ба бодрал ухаарл тэрхүү нэгүслэр бэлхаажээ. Тэр түүний дотор зориг тавьж сайн тааллынхаа дагуу хүслийнхээ нууцыг бидэнд мэдүүлв. Энэ нь цагийн дүүрлийг гүйцэтгэхийн тулд тэнгэр дэх юмс ба газар дээрх бүх юмсыг Христэд дотор тур нэгдэх зорилго бажээ. Бас бүх юмсыг хүсэл хийгээд шийдвэрээр үйлддэг түүний зорилгын дагуу урдаас тогтоогцсноор бид Христэд өвлөгч болсон. Ингэснээрээ Христэд анх түрүүнд найдсан бид түүний алдрын магтаалын төлөө байх юм а. Түүн дор та нарч бас үнний үгийг буюу авралын сайн мэдээг сонсон бөгөөд түүнд итгэсэн мөн амласан ариун сүнсээр тамгалагдсан. Тэр нь Бурхны эзэмшлийн золилт хүртэл бидний өвийн баталгаа батлан даагч болж түүний алдрын алдрыг магтуулахын тулд юм а. Амен. Өнөөдөр үгийг хараад Бурхны зөвтөөр ирсэн нэгэн гисэн сэдвэр эзний ивэлийг та бүгдтэй хуваалцахыг хүсэж байна. Бурхан бол мөнхөд оршигч. Бурхан болон бүтээл гэдэг нь маш их ялгаатай гэдгийг бол бид нар мэдэх боломжтой. Бурхан бол мөнхөд бүтээл гэдэг маань эхлэл болон эхлэл бол байна. Сүнслэг зүйлүүд дотроос Бурханаас өөр тэнгэр элч хүн гэж байна. Сүнслэг тэнгэр элч болон хүн бодол мөнхөд амьдрах боловч харин энэ бол мөнхөд ойршигч бишээ. Бурхан л мөнхөөс өмнө байсан Бурхан. Бурхан мөнхөөс өмнө байж үргэлж байсан бөгөөд тийм болохоор цор ганц Бурхан гэж бид нар өөрөө ойршигч Бурхан бөгөөд мөнхөөс өмнө байсан Бурхан. Тэгэхээр энэ мөнхөд ойршигч Бурхан дотор байгаа тэр нэгнийг бид нар зөвхт гэж ярина. Бурхны зөвхт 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 гэж бид нар бол маш их олон удаа сонсон. Христэд итгэдэг хүмүүс сүм цуглаан дээрэд маш их сонсдог үг зөвхт зөв. Бурхны зөв, Бурхны зөвийг бүгдөө харуулъя. Зөвхт хүн бол энэ ертөнцийн төр нэг байхгүй. Гэтэл энэ ертөнц бол зөвхт хүний талаар ерөөсөө ярьдгүй. Гэхдээ зөв гэдэг тал дээр бол ертөнцөөс бид нар сонсох боломжгүй. Харин Есүс Христэд итгэснээрээ бид нар аврал авч дахин төрснөөрөө Бурхны хүүхэд болж Бурхны зөвд байдлын талаар бид нар маш их сонсдог. Бидний маш их сайн сурч байгаа Библийн ишлэл бол та нар бол Бурхны хаанчлал болон түүний зөвд байдлыг хай гэж хэлсэн шүү дээ. Тийм болохоор бид нар энэ зөвд байдлын талаар бол маш их сайн тодорхой мэдэх хэрэгтэй. Бүгд зөвд байдлын талаар Бурхны зөвд байдлын талаар бол маш их бат итгэлтэй байх хэрэгтэй, мэдэх хэрэгтэй. Би миний итгэлийн амьдрал дотор болоо Бурхны зөвд гэж юу юм бэ гэдгийг маш их тодорхой сайн мэдэх хэрэгтэй. Урд нь бид нар бол зүгээр жишээгээр сонсч байсан байха. Хурим хийдэг хүмүүс за би хурим хийсэн үгүй юу гэж эргэлзэж хийм бол болохгүй шүү дээ. Би хурим хийлгүй үйлүү гэж эргэлзэх юм бол болохгүй. Би аль улсад байна? Би Америкт байна, би Солонгост байна, би аль нэг улсад байна гэх юм бол би бол энэ бат итгэж байна шүү дээ. Түүний тэр соёл болон хуулийг даах ёстой шиг бид нар Бурхны зөвд байдлын талаар бол маш их бат сайн мэд хэрэгтэй. Бурхны зөвд байдал гэж юу юм бэ? Зөвд байдлыг би хүлээн авсан гэдэг нь ямар утгатай юм? Би зүгээр нэг онл зарчмаар би нэг сурах биш, жинхэнэ бодлоор би ирээ үзэж мэдсэн дуртлагтай байх хэрэгтэй. Бурхны зөвд байдлын талаар бол ерөөсөө зөвтийг, Бурхны зөвтийг мэдсэн хүний хувьд бол итгэл дотор маш их бат зогсдог бөгөөд айдаггүй.
ялсан итгэгч бол болноо. Бурхны зөвд гэдэг нь юу вэ? Маш их амархнаар хэлэх юм бол зөвд бол бурх мөнхөд оршихч бурхны дотор байдаг нэгэн. Зөвд бурхны дотор оршихч нэгнийг бол зөвд гэж хэлнэ. Энэ бол бурхны зөвд. Тэнгэрлэгчийн хувьд бол өөрөх нь зөвд гэсэн тийм зүйл байгаа бох. Ягаа тэгэхээр тэнгэрлэгчийн дотор байгаа зүйл учраас тэнгэрлэгчийн зөвд байдлыг хэлэх баха. Гэхдээ тэнгэрлэгчийн хувьд бол боол шүү дээ. Түүний зөвд байдал бол тийм үнцэнтэй биш. Хүний хувьд ч гэсэн мөн адилхан. Хүний хувьд ч гэсэн өөрийн гэсэн дотор байгаа зөвд зүйлүүд гэж байна. Өөрийнх нь маш их чухал зөвлүүд, эрхэм зөвлүүд гэж байх байх. Зарим хүмүүс бол өөрөө бол зөвд өөрийнх нь зарчим гэж байна, өөрийнх нь итгэдэг зүйл байна, өөрийнх нь бодол санаа гэж байна. Тийм болохоор түүнийг бол тэрүүгээр өөрийгөө зөвд гэж илчилж байна. Харин хүний зөвд байдал гэдэг нь зөвд байх боломжгүй, бурхан бол хүлэн зөвшөөрөх боломжгүй тэр зөвд байдал. Тэр шалтгаан нь бол хүн гэм нүгэлтээ учраас гэм нүгэлтний тэр зөвд байдал хичнээн үнсэнтэй байх боломжтой. Тэгэхээр үгэн дээр болохоор зөвд нь нэг чалгаа гэж хэлсэн шүү дээ Библиэлд Ром номын 3:23 дээр. За тэгэхээр бурхантай харьцуулж хэлэх юм бол бурхны дотор байгаа тэр зөвд нэгнтэй харьцуулах юм бол зөвд нэгэн бол энэ ертөнцийн нэг чалгаа. Хүний дотор байгаа зүйл гэдэг бол ямар ч үнсэнтэй биш. Бурхантай харьцуулах юм бол үнсэнтэй биш. Хүний дотор байгаа зүйл гэдэг нь хүч чадал биш. Тэнгэрлэгчийн дотор байгаа хүн болон тэнгэрлэгч гэсэн мөн адилхан. Тэдний дотор байгаа зүйлүүд бол зөвд байх боломжгүй, амьгүй, хүч чадалгүй, харин бурхантай харилцаа байхгүй гэдгийг хэлж байна. Тийм болохоор бурхны хүлээн авах тэр зөвд нэг хин бэ гэхээр хүний зөвд биш, хүний дотор байгаа зүйл биш, тэнгэрлэгчийн дотор байгаа зүйл биш, аль нэг улсын дотор байгаа зүйл биш. Бурхны дотор байгаа тэр нэгнийг л бурхан хүлээн авах боломжтой. Бурхны зөвд гэдгийг л бурхан хүлээн авах боломжтой. Амен. Тэгэхээр бидний зөвхт байдал бол маш их дутуу. Бурханы өмнө бид нар харуулах тэр зөвхт байдал бол маш их дутуу байна. Харин бурханы дотор байгаа тэр зүйл юу вэ? Бурханы дотор байгаа тэр зөвхт. Бурханы дотор байгаа тэр зөвхт гэдэг нь юу вэ? Йохан номын 1:18-ыг харъя. Йохан номын 1:18 Бурхныг хинч хизээч хараагүй, харин эцгийн өвөрдөгч сурганц төрөгч болох Бурхан нь түүнийг таниулсан юм аа. Амен. Бурхны дотор байгаа тэр нэгэн болов сурганц түүний хүү Есүс Христ. Бурхныг хинч хизээч хараагүй. Бурхан дотор өөр зөвд хинч байхгүй, түүний дотор хэн байна вэ гэхээр Йохан номын 1-ийг харах юм бол эхэнд үг байсан. Үг нь Бурхантай хамт байсан. Үг нь Бурхан байсан гэж Йохан номын 1:1 дээр хэлсэн. Тэгэхээр тэр үг Бурханы дотор хэн байна вэ? Түүний хүү байна. Амен. Үг байна. Тийм болохоор зөвхөн Бурханы зөвд. Есүс Христ л Бурханы зөвдөө. Тэр шалтгаан нь тэр бол Бурхны дотор мөнхөөс өмнө хамт байсан. Амен. Бурхан тэр Есүсийг хараад миний хайртай хүү, миний баяр хөөр. Бурхны маш их эрхэм чухал тэр нэгэн бол Есүс. Тийм болохоор Есүс Христ бол Бурхны зөвдөө гэдэг хэлж байна. Бүтээл болон Есүс ч гэсэн энэ ертөнцийн дээр эрэхтэй хүнээр эрэхтэй хүнтэй бол адилхан дүр төрхтэй ирсэн. Гэхдээ хүн болон хүний хүү болсон Есүс Христ гэдэг нь юугаараа ялгаатай юм бэ? Хүн гэдэг бол Тэнгэр илчвэ, хүн чвэ, Бурхны дотор байсан удаа байхгүй. Харин Есүс Христийн хувьд бол Бурхны өвөрт байсан. Амен. Хүн бол хинч Бурхны өвөрт байсан хүн байхгүй шүү дээ. Йохан номын харах юм бол Бурхныг харсан нэг ч байхгүй, харин Бурхантай нэг байгаа тэр нэгэн бол Есүс Христ шүү дээ. Тэр Бурхныг бол харсан гэж үгэн дээр хэлсэн. Тэгэхээр бидний хувьд Есүсийн хувьд Бурхны өвөрт байсан гэдгийг бол бид нар сайн мэдэж тэр бидний итгэлийн үндсэн суурь. Амен. Мөнх аим бол мөнх аим гэдэг мэн
Бурхан болон түүний илгээсэн Есүс Христийг мэдэх нь мөн хамаа гэж Иохан номын 17-гийн 3 дахь хэлсэн шүү дээ. Түүн шиг бид нар Есүс Христ Бурханы зөвтөө гэдгийг хүлээн зөвшөөрөн түүнд итгэлээр бид нар хүлээн авна гэдэг маань энэ бидний итгэл. Амен. Тэр Бурханы дотор байсан яаж гарч ирсэн бэ? Есүс Бурханы дотор байжгаад яаж гарч ирсэн бэ? Үгэн дээр үг махбод болж гарч ирсэн гэж хэлсэн. Амен. Есүс болов зүгээр нэг хий үзэгдэл дотор ирсэн юм биш, ямар өөр нэг дүр төрхөөр ирсэн нэгэн биш, ямар нэгэн тийм хэлбэр төрсөөр гарч ирсэн нэгэн биш. Есүс Бурханы хүү болсон тэр нэгэн үг махбод болж энэ ертөнцөд ирсэн. Амен. Тэгж бол Бурханы зөвтийг илчилж өгсөн. Тэр зөвд яаж энд ирсэн юм бэ? Үг махбод болж энэ ертөнцийн дээр ирсэн. Тэр бол Бурханы зөвд. Амен. Үг махбод болсон. Бүгдөө хамт хэлье. Би Бурхан ирлээ. Үг махбод болж ирлээ гэж та бүгд хэлнэ үү? Үг махбод болж ирлээ. Амен. Бурхан ирлээ. Амен. За. Бурхны зөвд нэгэн ирлээ. Үг махбод болж ирлээ. Амен. Амен. Бурхан өөр дүр төрхөөр өөр замаар бол илчилсэн удаа байхгүй. Зөвхөн яаж илчилсэн бэ гэхээр үг махбод болж энэ ертөнцид төр ирсэн гэдгийг хэлж байна. За миний хувьд болохоор Библийн магистртаа сурж байхдаа маш их зүйлийг сурсан. Тэнд бол үргэлж ингэж ярьдаг. Тэдний нэг зарчмуудын нэг нь болохоор Христофан гэж хэлж Христо фани илчлэгдсэн нэгэн хучин гэрэн дээр Христ илчлэгдсэн гэдгийг заадаг байна. Тийм учраас Есүс бол үргэлж өчигдөр өнөөдөр мөнхөд бол байнга илчлэгдэж байдаг гэж ярьдаг. Харин харамсалтай нь хуучин гэрэн дээр бол Есүс Христ ирсэн удаа өөрийгөө илчилсэн удаа байхгүй шүү. За тэр эзэн бол хуучин гэрэн дээр ирж байсан Йошуатай бол эзэн уулзаж байсан, өөр дүр төрхөөр ирж байсан, үзэгдлээр өөрийгөө харуулж байсан гэж ярьдаг. Энэ бол хуучин гэрэн дээр нэг зүгээр л өөрийнхөө сүудэр хонийг харахтаа, сүмийг харахтаа, зүгээр л энэ байгалийн илчилтүүдийг харахтаа ирэх Есүс Христийн тэр дүр төрхийг харуулсан болохоос биш. Тэр цаг үед бол хуучин гэрэн дээр Есүс Христ бол хизэж ирээгүй гэдгийг бид нар сайн мэд хэрэгтэй. Тийм болохоор Бурханы зөвд хизээ илчлэгдсэн, хизээ ирсэн Бурханы зөвтийг биднэрт Бурхан хизээ өгсөн юм бэ? Есүс Христ үг махбод болж ирэхэд тэр цагт Бурханы зөвтийг биднэрт илчилж өгсөн. Амен. Энэ бол түүхийн тал дээр ч хэлсэн түүн шиг маш их чухал зүйл байхгүй. Үг махбод болж ирсэн бөгөөд үгэн дээр бол антихристуд гэж хин юм бэ? Энэ үг махбод болж ирсэн тэр нэгнийг үүсгэж байгаа нэгэн бол антихрист бөгөөд маш олон хүмүүс болохоор антихристуудыг бол муу хүн гэж ярьдаг. За маш олон хүмүүсийг алаал, маш муу зүйл хийгээл, аа чинчээ муу гэж харддаг. Тийм мөн тэд нар бол муу антихрист, энэ буруу урсгалыг ярьж байна. Яагаад антихрист, яагаад буруу урсгал юм бэ гэхээр Есүс Христ үг махбод болж ирсэн түүнийг үгүйсгэж байгаа учраас буруу урсгал антихрист. Тэгэхээр үг махбод болж ир бидний амьдрал донд ирсэн тэр нэгнийг бол Иммануэль гэж бид нар дуудана. Иммануэль гэдэг мэн маш олон хүмүүс бэлэг тэмдэг болгоод Бурхан надтай хамт гэж ирж байгаа учраас Иммануэль гэж хэлдэг бол Иммануэль гэдэг мэн Бурхан миний зүрх сэтгэл дотор хамт байна гэж хэлж байгаа юм биш ээ. Харин үг махбод болж онгон эмхтээгээс төрж ирсэн тэр нэгэн бол Иммануэль ээ гэдгийг хэлж байна. Амен. Иммануэль гэдэг мэн би Есүс Христийн цус мах байхгүй бол тэр Иммануэль биш. Есүс Христийн нэр байхгүй бол Иммануэль биш. Би хичнээн Иммануэль Бурхан хамт байна гэж би хичнээн хэлсэн ч гэсэн үг махбод болж Бурханы зөвд тийг мэдхгүй болов хүлэн зөвшөөрөхгүй байх юм болов бид нар бол ерөөсөн Иммануэль
бурхныг бол мэдхгүй байна гэдгийг хэлж байна. Тийм болохоор бурхны зөвд яаж ишлэгдэж байна гэхээр үг махбат болж ирсэн. Амен. Тийм болохоор түүний мах цус бол зөвд. Амен. Түүний мах бод түүний цус бол зөвд цус, зөвтийн цус. Түүний нэр Есүсийн нэр зөвтийн нэрээ. Амен. Хэд хоногийн дуршид, за хэдэн 7 хоногийн дуршид, за Эммануэль цуглаан бол өргөлж өргөлж анханасаа эхлээд бол Яохвагийн нэр биш, Яахвагийн нэр биш, Есүсийн нэрээ. Бид нар бол ерөөсөө хуучин гэрээний хууль арслан, бурхны тэр тэнгэр илч арслангийн Яохвагийн нэрийг дуудах биш, бурхны илгээсэн хүүгийн нэр Есүс Христийн нэр, Аавын нэрийг бид нар дуудаж байна. Тэр нэр Есүсийн нэр гэдэг мэнь бурхны бидэнд өгсөн бурхны зөвд нэгэн. Тийм болохоор миний дотор Есүсийн мах цус, Есүсийн нэр байж Есүсийн үг миний дотор байна. Амен. Амен. Тэгээ түүнд итгэж байгаа хүмүүс бол зөвдөө гэдгийг хүлээн авсан. Амен. Энэ бол маш их гайхамшигтай. Мөнхөөс өмнө, бүтээлээс өмнө, бүтээлээс өмнө, тэнгэр байхаас өмнө бурхны дотор зөвд нэгэн байсан, үг байсан. Түүнтэй нэг болсон нэгэн бол бүхэл зүйлийг бүтээж бурхны хүслийг илчилж байна. Харин бид нар Есүс Христэд итгэж аврал авснараа тэр зөвд бидний дотор байна. Амен. Гайхамшигтай биш гэж үү? Христэд итгэдэг хүний жинхэнэ агуу хүмүүс ээ. Амен. Би Есүс Христэд итгэж бурхны зөвдийг хүлэн авна гэдэг мэн маш гайхамшигтай. Цочмор энэ ертөнц гэдэг бол өрөвдөмөр маш олон хэлбэртэй дүр төрхүүд байна. Гэхдээ Христэд итгэдэг хүмүүсийн хувьд бол Есүс Христэд итгэдэг хүмүүсийн хувьд бол ерөөсөө өрөвдмөр хүмүүс байхгүй. Есүст аврал авсан хүмүүс бол тийм өрөвдмөр хүмүүс биш ээ. Тэр хүмүүс ямар, тэр хүн ямар өрөвдмөр юм бэ гэж тэр хүнийг бол хүлээн авах хэрэггүй. Харин Эммануэль цуглаан сүм чуулган гэдэг маань ерөөсөө өрөвдмөр тийм сүм чуулган биш ээ. Амен. Харин маш их агуу бурхны зөвдийг хүлээн авсан зөвд хүүхдүүд ээ. Амен. Энэ ямар агуу вэ? Бид нар Есүсийн нэрэнд итгэж, Есүст итгэж, түүний үгэнд итгэж, түүний мах цусыг бид нар идэж ууснараа миний дотроос түүний зүвд ишлэгдэж байна. Бурхан бол хүлээн зөвшөөрч байна. Бурхан та бүгдийг бурхан харахтаа ямар зүрх сэтгэлтэй байна вэ? Маш олон хүмүүс бурхан миний талаар баярлахгүй байхаа, надад жоохон дургуулах байхаа, бурхан надад дуурлах байхаа гэж боддог бол харин бурхан биднийг ямар зүрх сэтгэлээр хардаг вэ гэхээр миний хайрлаж баяр хөөр болсон тэр нэгэнтэй хамт байна. Ба учраас биднийг харахтаа бурхан биднийг хайрлаж үнэхээр биднээс бурхан бас баяр хөөрийг хүлээн авдаг. Энэ бол Христэд итгэдэг бурханы хүүхдүүд бид нар бурханаас зөвд гэдгийг хүлээн авсан бөгөөд миний дотор бурханы зөвд нэгэн бол байна. Амен. Бурхан бол маш их баяр хөөртэй байна. Өнөөдөр ч гэсэн бурхан бол маш их баяр хөөртэй байгаа учраас бидний энэ мөргөлийг хүлээн авахыг хүсэж байна. Тэр шалтгаан нь бидний дотор бурханы зөвд нэгэн байгаа учраас. Амен. Энийг бол бид нар итгэлээр хүлээн авсан. Бурханы зөвтийг бид нар худалдаа авах боломжтой. Мөнхөөр бид нар Есүсийн мах цусыг худалдаа авах, Есүс Христийн үг, Есүс Христийн хүч чадал, мөнх амийг бид нар мөнгөөр худалдаа авах боломжтой, боломжгүй шүү дээ. Бид нар нэр хүн дээрээ тэрийг худалдаа авах боломжгүй. Бурхан яаж өгсөн юм бэ? Итгэлээр. Бидний итгэлийг хүлээн зөвшөөрсөн. Итгэлээр энэ зөвтийг бид нар хүлээн авсан. Амен. Энэ хүлээн авсан тэр ийг бол юу гэж хэлэх вэ гэхээр бурхны ивэл, нэгүслэл гэж хэлнэ. Бид нар бол ивэлийг авсан гэж ярьдаг бөгөөд энэ бурхны зөвтийг итгэлээр хүлээн авсан учраас амен. Ивэл авсан гэж хэлдэг маш олон хүмүүс
би сүүлийн үед өшөө илүү ивэлийг авах хэрэгтэй, өшөө илүү ивэлийг авах хэрэгтэй гэж ярьдаг байна. Бидний задал зуршил болсон үгшүүдээ ивэл дутуу учраас ивэлийг өшөө илэх авахтай. Тэгэхээр энэ ивэл гэдэг бол дутуу зүйлийг хэлж байгаа юм биш. Ивэл гэдгийг бид нар өшөө илүү авах гэсэн үг шээ. Бид нар аль хизээний ивэлийг хүлээн авсан. Аамен. Бүрэн төгс хүлээн авсан. Итгэлээрээ үгэн дээр Эфес намын 2-ыг харах юм бол итгэлээрээ бид нар ивэлийг авсан гэсэн тэр үг бол Бурхны цөвтийг бүрэн төгс хүлээн авсан гэсэн үгөө Есүс гарн төлн төрүүлж ирээ сүлдээ биеийн бууж ирээл хөл гар цовж тэгж ирсэн юм үгүй шүү дээ. Үг бүрэн төгс бууж ирсэн, үг махбат болж бүрэн төгс ирсэн бөгөөд бүхий л Бурхны ажлыг бүрэн төгс хийсэн тийм болохоор энийг бол бид нар бүгдийг итгэлээр хүлээн авсан. Ивэлийг бид нар хүлээн авсан. Амен. Бурхан бидэнд зөвтийг өгт бол энэ Бурхны ивэл. Бид нар тэр ивэлийг авахд бол энэ бидний итгэл. Итгэлийг бол итгэлээрээ бид нар Бурхан бидэнд ивэлийг өгч ивэлээр бид нар итгэлийг авсан бөгөөд итгэлээр бид бүрэн төгс хүлээн авсан. Зөвтийг хүлээн авсан. Тэр мөнхөөс өмнө байсан тэр зөвт миний дотор байж миний дотроос агуугаар ажиллаж байна. Аамен. Миний дотор Бурхны тэр зөвт нэгэн ажиллаж байна. Бурхан хичнээн их талархаж хайрлаж баярлах болоо. Энэ бол миний хайртай хүү, миний баяр хөөр гэж Есүсийн талар хэлсэн шүү дээ. Гэхдээ түүний үг миний дотор байна. Тэгэхээр ивэл бол ингээд зогсчихгүй. Есүс та нар аа хүү ариун сүнсний нэрээр Есүсийн нэрээр усан батлага баптизм хүртээ энэ бол бидний үзэх дуршлах шүү дээ. Яагаад эзэнтэй энийг усан батлагаар дамжуулаад бид нар нэг болсон. Амен. Тийм болохоор эзэнтэй бид нар нэг болж түүний үг, түүний хүч чадал, түүний махцус миний дотроос агуугаар ажиллана. Тэр хэмжээгээрээ Бурхан бидэнд бол өгсөн. Бид нар бол түүний дотор байгаа нэгэн, түүний дотор хамт байна. Миний хувь зөвхөн байна гэдэг мэн. Бид нар Есүстэй нэг болсон. За бид нар Эфес номыг уншсан. Эфес номыг унших юм бол бид нар түүний дотор, түүний дотор Бурхны зөвд миний дотор агуугаар ажиллана гэдгийг хэлж байна. Амен. Есүс Христ бол жинхэнэ зөвд бид нар түүнд итгэснээрээ зөвдөө гэдгийг хүлээн авсан. Бурхан ингэж бидний хүлээн зөвшөөрч байна. Хүлээн зөвшөөсөн учраас бид нар одооноос эхлээд Бурхны өмнө ямар дүр төрхө харуулах вэ? Бид нар Бурхны өмнө ямар дүрхийг харуулах вэ? Миний зөвд бол аль хизээний загалмаа дээр би бол өөрийнхөө хуучны хүнийг бол оршуулж Бурхны өмнө би шинэ бүтээл болсон. Би Бурхны өмнө одоо юуг харуулах ёстой вэ? Бурхны надад өгсөн тэр зөвтийг би илчлэх хэрэгтэй. Амен. Тэгэхээр бид нар тэр зөвтийг илчлэнэ гэдэг мэн. Маш их амархан эзний хэлсэн үгэн дуулууртай байна гэдгийг хэлж байна. Бид нар Есүсийн нэрээр залбирахад Бурхны инхэр энэ зөвт хичнээн их илчлэгдэх үү? Бид нар Есүсийн нэрээр залбирна гэдэг мэн. Есүсийн нэр тэр түүний хүч чадлаар бид нар залбирна гэж хэлж байна. Есүсийн тэр ирэх мэдэлд найдан бид нар залбирч байна гэсэн үг. Би Есүсийн нэрээр залбирлаа гэхэд миний хүч чадал, миний ирэх мэдэл байхгүй, миний хувьд бол ямарч хүч чадал байхгүй, сүнс байхгүй гэсэн уучлаарай буруу ярьчлаа. Эзний үнэхээр тэр нэрийг хүлээн зөвшөөрч бид нар бол Есүсийн нэрээр би залбирч байна шүү дээ. Есүсийн нэрээр залбираад бид нар залбирлынхаа хариултыг авах юм бол энэ Бурхны зөвд би Есүсийн нэрээр чөтгөрийг хөөнө гэх юм бол Бурхны зөвд нэг илчлэгдэж байна. Амен. Би Есүсийн нэрээр би өвчтө хүний төлөө залбирч байна гэх юм бол Бурхны зөвд илчлэгдэж байна. Бид нар бүгд тэ хамт Есүсийн нэрээр цугулж Бурхны хүндэтгэл мөргөл өргөн гэдэг мэн Бурхны зөвд байдлыг илчлэгдэж байна. Тэгэхээр Бурхан бид нараас юу хүсэж байна? Тэгэхээр Бурхны зөвтийг илчлэхийг хүсэж байна. Амен.
бид нар ийм зоригтой бидний итгэлийн амьдралд би бурхны зөвтийг илчлэх бид нар хүндэтгэл мөргөл өргөж бурхантай бурхны үн хүндэтгэл мөргөл өргөх юм бол магтах юм бол бурхны зөв илчлэгдэн бид нар Есүсийг илчлэх тэр бүхий л зүйлийг бид нар бол харуулах хэрэгтэй хамгийн гол чухал зүйл нь Есүс Христэд итгэдэг хүмүүс ариун сүнсийг заавал аваа гэж хэлсэн. Ариун сүнс бурхан ирээд хэнийг илчилж байна вэ гэхээр бурхны зөвт болсон Есүс Христийг бидэнд илчилж өгч байна шүү дээ. Ариун сүнсээр би дүүрэн байж, ариун сүнсээр дүүрэн байна гэдэг мэн Есүс Христийг илчилж байгаа учраас би ариун сүнсээр дүүрэн байх хэрэгтэй. Амен. Бид нар итгэлийн амьдралаар амьдарч байхдаа маш олон зүйл бодох боломжтой. Онцгойлоод одоо нэг жил 6 баг өнгөрлөө шүү дээ. Жил гар өнгөрлөө. За би энэ мэдээг уншсан чинь энэ өөрчлөгдсөн вирус, Дельта вирус энэс болоод маш их асуудлууд бий боллоо гэж эмч нар бол яриад байна. Жил 6 сар болсны дараа маш олон хүмүүс одоо жоох намдах байх, за энэ вакцины хийлгэсэн юм чинь гайгүй болох байх гэсэн. Харин тэрнээс ч илүүгээр бол Дельта вирус тийм ийм маш олон үхтээ болчлоо. Эмч нарын хувьд бол ерөөсө үгнүүд маш их хилч байна, мэдээлэл маш их хийж байна. Бид нар яавал үнэхээр хувийн амьдралдаа, хэвийн амьдралдаа орох уу? Энэ муу вирус яавал өгөх үү гэж ярьж байна. Харин бид нар бурхан бид нарт бол зориглыг өгсөн. Бурхны зөвтийг хай, бурхны хаанчлалыг хай, түүнийг илчил гэх юм бол бүхий зүйл бус зүйлийг би бол бүгдийг та бүгдэд дүүргэж өгнө гэж хэлсэн. Тэгэхээр бидний итгэлийн амьдрал гэдэг нь корног эхлэхээс өмнө одоо ч гэсэн яг адилхан байх хэрэгтэй. Корног эхлэхээс өмнө корно дусаад ч бай, корногийн дараа ч бай бид нар энэ итгэлийн амьдрал бол яг л нэг хэвэн байх хэрэгтэй. Эзний илгээсэн ариун сүнс, эзний бидэнд өгсөн тушаасан тэр үгэн дуулгартай байх юм бол аавын хайртай тэр зөвтийг бид нар илчилнэ гэдэг мэн бидний итгэлийн амьдрал. Амен. Энэ бол бидний зориг. Бидний зориг гэдэг мэн бурхны зөвтийг илчлэх, бурхны зөвтийг бусдад илчлэх. Амен. Бид нар үргэлж би утсаар ярьж байна. За пастора би өвдөж байна, залбирч өгөөч гэж утсаар ярьдаг хүмүүс их байна. За тэгээ утсаар залбираад залбирдаг хүмүүс өн зарим хүмүүс болохоор ингэж өвдсөндөө ичээд байна. Пастора би уучлаарай, би намайг надад залбирч өгөөч гэд байдаг. Өвдөхөд залбирахаар утсаар ярьж байгаа тэр хүн бол агуу, үнэхээр сонсоход агуу юм шүү дээ. Үнэхээр хайр хүрч байна. Үнэхээр баяр хөөртэй байна. Өвдөд бишээ. Өвдөхдөө би Есүс Христийн тэр гавьяанд Есүс Христийн нэрэнд итгэснээрээ, Есүс Христийн хүч чадал итгэснээрээ тэр зүрх сэтгэлээр пастора та надад залбирч өгөөч гэсэн тэр итгэлийн дотор бол Есүсийн нэрээр тэр өвчнийг идгээж чөтгөрийг хөөн гэдэг мэн. Ямар агуу вэ? Амен. Энэ бол юу ямар ч итгэх төр зүйл бишээ. Тэгэхээр бид нар бол энэ бол ялах зам, бурхны үнэхээр хүч чадал ишлэгдэх зам. Энэ бол маш их чухал. Бид нар хамт цуглаад 2 мө 3 хүн миний нэрээр цуглах юм бол би хамт байна гэж хэлсэн. Бурхны зөвтгөнд ишлэгдэж байна шүү дээ тэр газар дээр. Тэгэхээр тэр бол маш агуу байр суурь байна. Тэгэхээр бид нар бурхныг өшөө илүү ичлэх хэрэгтэй. Ариун сүнсний тэр авиасуудыг бид нар улам ичлэх хэрэгтэй. Бурхны ажлуудыг улам илүү ичлэх хэрэгтэй. Бурхны зөвтийг бид нар ичлэх хэрэгтэй. Бурхны гайхамшигтай ажлууд бидний амьдрал дээр хийгдэх хэрэгтэй. Амен. Энэ бол Есүс Христийн дотор бурхан хүлээн зөвшөөрсөн юм аа. Бид нар яаж итгэлийн амьдралаар амьдрах вэ гэхээр маш их тодорхой байна. Түүний зөвтийг илчил. Түүний махц усыг бусдад илчил. Түүний үгийг бусдад илчил. Түүний амлалтыг бусдад илчил. Түүнд дотор дуулууртай байснараа миний амьдрал дээр бусдад өллөө илчилхэд Иохан номын 10 дээр ингэж хэлдэг. Тэр бурхны үгийг даатгасан хүмүүсийг бурхад гэж хэлсэн юм бол бурхан бас ингэж харж байна шүү дээ. Бурхан бидний зөвтийг даатгасан. Бид нар ч гэсэн бурхтууд. Бид нар бурхны эрх мэдэл, бурхны эрх мэдэл хүч чадлыг бид нарт бол бурхан хүлээн зөвшөөрсөн байх шүү дээ.
бид нарт бол тийм ичээ төр дөрөх биш.